Спортын таван төрөл тэмцээний хаан улс дүүргийн засаг даргын тамгын газраас жил бүр зохион байгуулдаг уламжлалтай. Тэмцээнд дүүргийн 16 харьяа хилтэс албатын ажилчид оролцож байгаа юм. Одоо төрийн албан хаагч нар бол бас хагсаа бүтсэн болон өнөөдөр одоо амралтын чөлөө цагаар бол төрийн албан хаагчдны хөдөлгөөний дутагдал болон засгийн газрын одоо 05 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх үүднээс одоо өнөөдрийн байдлаар нийтдээ 400 гаруй төрийн албан хаагч нар болоо таван төрлөөр одоо спортын таван төрлөөр хүч одоо уралдаан тэмцээндээ сорихоор одоо ирсэн байна. Тэмцээний нээлтийн үйл ажиллагаа өнгөрсөн бием гарагт эхэлж шилжиж явах цомыг дүүргийн эрүүл мэндийн газраас тэмцээнийг зохион байгуулагчдад гардуулсан. Хамт олноороо бас энэ спортоор хэд хоног амьсгалж, шодрох өрсөлдөж, ингээ сайхан бас улам илүү хамт олныг ойртуулж өгдөг ийм сайхан тэмцээн байгаа. Тэмцээнд оролцогч 400 гаруй тамирчид спортын таван төрлөөр 3 өдрийн турш хурд хүч авахал цамбаа сорин өрсөлдөж байна.